Монгол Улс Америкийн Төрийн Департаментийн байгаль орчин хариуцсан орлогч нарийн бичгийн дарга ноён Даниэл Рифшнайдертай ярилцах гэж байна. Манай студид ирсэнд баярлалаа. Та Монголд ямар ажлаар ирээд байна вэ гэдэг асуултаар ярилцлагаа эхлэе. Би танаа байгаль орчны сайттай өнгөрсөн 6 дугаар сард Наробид олсон нэгдсэн үндэсний байгууллагын хурлаар танилцсан. Би Орос болон Хятад улстай байгаль орчны асуудлаар олон ажлууд хийдэг. Тиймээс Монголд ирж энд ямар байгаль орчны асуудлууд байгаатай танилцах хэрэгтэй гэж үзээд ирсэн юм а. Монгол улс байгаль орчны дэлхийд тулгамдаад бүх асуудал манад байгаа гэж хэлж болно. Улс агаарын бохирдлоор дэлхийд тэргүүлж байгаа харагд. Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс болон бүгд найрамдагтад ард улстай хамтарч буй томоохон төслүүдээс Монгол улсад хэрэгжүүлэх төлөвлөгөө байгаа юм. Өнгөрсөн 6 дугаар сард болсон нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны хурлаар Америкийн нэгдсэн улс агаарын бохирдлын эсрэг ямар арга хэмжээ авах шийдвэрийг гаргах эрхтэй болсон. Америкийн нэгдсэн улс энэ шийдвэрт их баяртай байгаа. Бид агаарын бохирдлын талаар баггүй дуршлагтай. Манайд ч их асуудал байсан. Бид энэ талаар хуваалцах дуршлагтай тул бусад орнуудтай хамтран ажиллах сонирхол өндөр байна. Танай хотод агаарын чанар хэмждэг 13 үндэсэг байдаг гэж сонслоо. Энэ чиглэлд хамтран ажиллах сонирхол байгааг хэлмээр байна. Манай улс байгаль орчны асуудал хариуцсан яамтай. Ногоо хөгжлийн бодлоготой хэдий ч байгаль орчны асуудлаар хүссэн үр дүн богино хугацаанд харагдахгүй байна. Таны ажиллаж байсан төслүүдээс амжилттай жишээ байвал дурдаач. Асуудлыг шийдэхин тулд олон нийтийн хувийн хөвчлөхнэр шийдлийг олоох нь чухал. Байгалийн байлгийг хэрэгэлдэг бүх талууд хамтран ажиллах шаардлагатай. Байгаль орчны тулгамцаа асуудлууд шийдэгдэх боломжтой, харин маш их хичээл зүтгэл шаардагддаг салбар юм а. Байгаль орчны талаар дэлхийн олон улсын яриа хэлцээрүүдийг хэвлэл мэдээлэл ихэвчлэн үр дүн муутай болж байгаа талаар шүүмжилдэг. Мөн баян болон ядуу улсууд хоорондоо ойлголцохгүй байна гэж шүүмжилдэг. Тэгвэл энэ мэтгэлцээний талаарх таны бодол юу вэ? Ирэх жил Парист болох уулзалтаас их зүйл хүлээж байна. Бид энэ асуудлаар аль болох манлайлан ажиллаж байгаа гэж бодож байгаа. Хятад болон энтгэх улстай маш сайн ажиллаж байгаа. Энтгэхт шин цэгийн газар гарч ирлээ. Ерхий сайд Моди сая Вашингтонд Обама ерхийлэгчтэй уулзсан. Хятадын дараага Ши Жинпин мөн сая уулзалт хийхэд энэ асуудлыг хөндсөн. Бид хамтрагч орнуудтайгаа энэ асуудлыг шийдэх шин суурь ойлголтуудаа солилцож байна. Бидэнд асуудал үүрэг хариуцлага байгаа гэдэг дээр санал нэгцээ. Одоо харин хэрхэн үр дүнтэй ажиллах вэ гэдэг нь маш чухал. Сүүлийн хэдэн жил сэргээгдэх эрчим хүчний хэд хэдэн төсөл Монголд хэрэгжсэн. Гэсэн хэдий ч өвөл болохоор монголчууд нүүрсээ түлдэг хിവэрэ байна. Манай нийслэлийн 60% нь гэр оролт байдаг шүү дээ. Та агарын бохирдлтой амжилттай тэмцсэн жишээ байвал мөн дурдж сонирхуулаач. Америкийн хамгийн хэцүү асуудлуудын нэг нь Лос Анжелес хот байлаа. Калифорни мужийн агарын бохирдлын зөвлөл гайхамшигтай ажил хийж чадсан. Би өнөөдөр өглөө салхитын салхи станц дээр очиж үзлээ. Миний ойлгосноор 50 мегаватт эрчим хүчийг салхинаас үйлдвэрлэж байгаа юм байна. Энэ төсөл надад маш их таалагдсан. Цаашид өөр газар энэ төслийг дуршихуу гэж сонирхоод өмнө говьт хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй гэж сонслоо. Нүүр шатаахгүй тулд орлуулах шийдэл хэрэгтэй. Үүнд салхи болон нарны эрчим хүч бол энэ шийдлийн нэг гэж үзэж байна. Монголын эрдэс баялаг эрчим хүчний яамны хуучин сайд Монгол улс бол эрчим хүчний их орон гэж хэлж байсан. Нар болон салхийн их үүсвэрүүд манад байна. Тэгвэл энэ технологиг хэрхэн сая гаруй хүнтэй хотод нэвтрүүлэх вэ? Санхүүгийн хөшүүрэг хэрэгтэй юу? Иргэдийн үзэл бодол өөрчлөгдөх ёстой юу? Манай улсын хийх дараагийн алхам юу байх хэрэгтэй гэж та харж байна? Богино хугацаанд Монгол улсад байхдаа иргэд нь газар шороотойгоо нэгдмэл гэж үздэг үзлийг мэдэрлээ. Энэ бол чухал. Эдийн засга хөгжүүлэх явцдаа энэ үзлээ мартаж болохгүй. Та салхит орж үзсэн гэж хэллээ. Азийн эрчим хүчний супер сүлжээний талаар сонсон баг. Тэгвэл энэ төсөл ирэх жилүүдэд ажил хэрэг болох магадaltaа гэж та боддог уу? Тэр бол маш том төлөвлөгөө. Гүүхийн тулд эхлээд алхах ёстой гэдэг дээ. Гэхдээ жишээ нь танаа салхитын салхи станц одоо нийт эрчим хүчний 4% хангаж байгаа гэж ойлгосон. Хэдхэн жилийн өмнө байгаагүй 4% шүү дээ. Тэгж л бодох хэрэгтэй. Манай студид ирж бидэнтэй ярилцсанд баярлалаа.